Сайн байна уу? Би Баян Мөнх байна. Миний NMLS дугаар 2666 За би сая өөрийнхөө mortgage компаниг бишэлсэн байгаа. Калифорни компани болох Direct Client Mortgage гэсэн компанид би ажиллаж эхэлж байгаа. Тэгэхээр ягаад сүүлийн 2 сар ерөнхийдөө би брейк авсан бэ гэхээр нэг компаниас нөгөө компани руу шилжих үйл явц маань явагдаад тэгээд би бичлэг мэдээллүүдийг оруулж чадаагүй байгаа. За тэгэхээр өнөөдөр би яг ямар мэдээлэл оруулах юм бэ гэхээр ялангуяа үйл хөдлөх хөрөнгийн хөрөнгө оруулагч нар бүхэн энийг сайн хараарай. За та Америкт үйл хөдлөх хөрөнгийн хөрөнгө оруулалт хийгээд за тэгээд магадгүй 5 жил, 10 жил, 15 жил, 20 жил, тэгээ 30 жил хүртэл үйл хөдлөх хөрөнгө бариад хизээн заруул ашигтай байх уу, хизээн заруул ашиггүй байх уу те хэмжлэн тэр нөгөө return of investment гэж байгаад байгаа шүү дээ. Тэрийг би санхүүгийн мэдээллийг эхний ээлжинд ингээд багаад үзлээ. Тэгэхээр тэрийг би та бүхэнд танилцуулъя. За би болохоор Калифорни болон Иллинойд Utah license-тай. Тэгэхээр университетийн үйл хөдлөх хөрөнгөдөр илүү би анхаарч энэ санхүүгийн мэдээллийг би хийлээ. За тэгэхээр хэдүүлээ ингээд нэг харъя. За эхлээд Калифорник харъя тийм үү? Калифорнид хэдүүлээ за таунхаус түрээс за энэ дэр бэйс гээд за нэг хэд за 750 мянга Калифорнид ерөөхдөө байр бол үнэтэй шүү дээ. Тэгэхээр 750 мянгаар та юу авлаа? Таунхаус авлаа. Калифорни тийм үү? За тэгэхээр энэ дэр жилийн өсөлт нь 3.8, инфляц 2.7. За тэгээд юуны appreciation буюу тухайн байр дунджаа жилдээ 4.8, insurance 1600, HOA 300 гэдэг гэх мэтлэн нэг assumption-уудаа би ингээд оруулсан байгаа. За 750 мянгаыг хэдүүлээ 20% даун тавиад 600 мянган одоо юугаар аваад зээл аваад за хүн за хэд хэдэн 6.5. За тэгээд за тухайн байрыг за хэдүүлээ за 4500-аар Westgate бодол ойролцоогоор тийм ээ дунджаар за ихтэй авчаад магадгүй нэг 25 мянгаар ихээ засаг үйлчлэг хийя гэж бодъё. За тэгэхээр cash flow маань яаж гарч ирэх вэ гэдэг харуултаа. Сарын улаанд 4500. За тэгээ vacancy loss гэж байдаг. Энэ юу юм бэ гэхээр түрээслэгчийг нэг түрээслэгч тухайн байрнаас гараад дараагийн түрээслэгч олох хүртэл тэр хугацаанд тодорхой хэмжээний алдагдлыг хэдүүлээ хүлээж байдаг. Тэрийг vacancy loss гэж хаамаа. За тэгэхээр тэр нь сарын $157 эхний жилдээ эхний сарда. За тэгээд таны цэвэр яг түрээсийн орлого $4300 тийм үү. За энэ дээр property tax, insurance, за HOA-гээд холбогдох үйл ажиллагааны зардлууд орж ирээд $1780. За тэгэнгүүт энэ дээр юу гарч ирж байгаа юм бэ гэхээр net operating income буюу та үйл ажиллагааны орлого чинь ямар байх вэ гэдэг нь энэ дээр гараад ирж байна. За энэ дээр ингээ харъя л да mortgage-ийн principal нь $542. За хүндээ $3250. За тэгээд энэ ингээ үзэхлээр investor cash flow буюу before capex нь хасах $689 гэж шүү дээ. Өөрөөр хэлбэл таны cash flow чинь negative болж шүү дээ. Negative эхэлж шүү дээ тийм үү? За capex reserve гэж байдаг. Энэ юу юм бэ гэхээр тухайн байранд одоо жишээ нь том хэмжээний зарлагаадаг. Жишээ нь furnace солидог ч юм уу. Furnace гэдэг нь тухайн байрыг одоо халаадаг, тийм үү, хөргөдөг. Нэг бол AC гэж байгаа. Энийг солидог. Том хэмжээний тэр зардалтай, том хэмжээний одоо юу гэдэг тэр худалдаа авалтандаа зориулж мөнгийг reserve гэж хадгалж явдаг. Тэр мөнгө нь 220 дагвад ингээд after capex таны одоо cash flow чинь negative буюу хасах 914-өөс эхэлж шүү тийм үү. За тэгэнгүүт энэ маань ингээд явсаар байгаад тэгээ нөгөө талдаа жил болгон таны юу rental income чинь түрээс чинь өсөж явж байгаа шүү. За ингээд 5 жилийн дараа. За 5 дахь жилийн яг хамгийн сүүлийн quarter буюу эндээс л positive болоод эхэлж шүү таны cash flow тийм байгааз. За тэгэнгүүт энэ amortization schedule гэж байгаа. Энэ маань би яасан бэ гэхээр тухайн зээлийг 30 жилийн хугацаанд яаж хүү болон үндсэнгээр нь ялгаад яагаад гэсэн байгаа. За return analysis гэж байгаа. Энэ дээр юу юм бэ гэхээр за $750 мянган зээлийг 20% даун бэмд аваад за $150 мянган тавиад
Rehab cost нь 25 мянга, closing cost нь 20 мянга. Гэтэл өөрөөр хэлбэл танаас гарч байгаа мөнгө эхний жил гарч байгаа хөрөнгө оруулалт чинь 195 мянган долларын хөрөнгө оруулалтыг хийсэн байна. За тэгэхээр таны cash flow after capex маань ерөнхийдөө ураад 5 жилийн эцэст энэ 5 жилээр бий хийсэн байгаа. Тэгэхээр яг эхний 5 дахь жил дээр энэ үйл хөдлөлөөрөнийг заруул хэдүүлээ ямар байх вэ гэдэг харъя л та. За 750 мянга чинь явсаар нь байгаа 5 жилийн дараа 904 мянга болно. Таны зээл маань явсаар нь байгаад эхний жилээс авахад 561 мянган долларын зээлтэй болно гэнгүүт equity 343 мянган долларын одоо equityтэй болчих шүү дээ тийм үү. За энэ дээр харъя. За тэгэхээр та 750 мянгаар аваад selling cost нь буюу 7 өгөөд за таны зарах үн 904 мянгаар зарлаа. За selling cost гэж байдаг. Тэр маань 63 гээд тэгээд баланс лоно төлөөд та гар дээрээ 279 мянган долларыг одоо 5 жилийн дээр авах нэ энэ байрыг авснараа. За тэгэхээр юу гэсэн үг юм бэ гэхээр таны IRR буюу investment return чинь 5% одоо positive гарч ирж байна тийм үү. За энэ дээр дараагийн одоо шийдэн дээр юу байгаа юм бэ гэхээр за IRR би ингээд тайлбарлаад өгсөн байгаа тийм ээ. Annual percentage return that makes your investment break even тийм үү. Өөрөөр хэлбэл та ямар нөхцөлд таны cash flow, таны хөрөнгө оруулалт break even болох юм бэ гэдгийг одоо энэ дээр бичигдүүлээ харъя. За энэ бол өмнөх энэ IRR бол ямар нөхцөлтэй юм бэ гэхээр төлөвийн нөхцөлийн дээр байгаа шүү дээ. Тийм үү? 750 мянгаыг down 20 тавиад 6.5 та сарын түрээс 5500 rehab 25 мянга гэдэг. За тэгээ энэ нөхцлүүд нь шүү дээ. Тийм rent growth bla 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 гэдэг эднээс ингээд нөхцлүүд нь энэ байна. За cash flow маань энэ байна. За тэгэхээр энэ дэр 5% одоо positive гарч байна тийм үү? 5 жилийн дараа. За тэгвэл энэ нөхцөл яаж байгаа юм бэ гэхээр таны rent за base price буюу 4500. Тэрнээс 5, 10, 15%-аар таны түрээс өсөлөө. За нөгөө талдаа appreciation буюу таны үйл хөдлөх хөрөнгө жил болгон өсөж явдаг. Тэрэн дээр 2.5, 3, 3.5, 4 хүртэл. За энэ тохиолдолд хизээнээс эхэлж ямар нөхцөлдөр таны одоо IRR буюу одоо break even болж эхлэх юм бэ? Positive болж эхлэх вэ гэдгийг л харъя л та. За энэ дээр ингээд за энэ үлээр автоматар ингээд тооцож байгаа. За 30% дээр явж байна. Та бүхэн энэ дээр ингээд юу харж байгаа 40, 50, 55 прогресс нь явж штэ. Өөрөөр хэлбэл ямар нөхцлүүдийг шалгаад байгаа юм бэ гэхээр за түрээс 4500 appreciation 2% дээр хэдүүлээ стил хасахтаа байхгүй хасах 2.8 тай. За тэгэхээр энэ дээр ингээ харъя л та. За эндээс ихэд positive болоод эхэлж штэ. Өөрөөр хэлбэл appreciation буюу таны байрны өсөлт 3 4500 дээр түрээс чинь 4500 байвал за 0.1 тийм үү? Энэ дээр 1.5 гэд ингээд тооцоол ингээ гараад ирж байгаа байхгүй. Тэгэхээр эндээс та юу гэж харах юм бэ гэхээр Калифорнид саяны дараах нөхцлөөр авсан тохиолдолд би 5 дахь жилээс эхлээд одоо яг энэ нөхцөлд 5% ашигтай гарах нэ. За ийм нөхцлүүдэд appreciation буюу үйл хөдлөх хөрөнгөний өсөлт нь 3, rent чинь 4500 байвал энэ нөхцөл та positive болж эхэлнэ гэж хоёулаа хэдүүлээ шийдвэр гаргах нь шүү дээ. Тийм хөрөнгө оруулалтын шийдвэр гэсэн. За дараагийн тохиолдол. За хэдүүл юу вэ? Illinois. За Illinois за condo rental base за энийг юу гэдэг нь за conservative гэдгээр аваад condo ойролцоогоор нэг 200 за 30 мянга лаа гэдэг. За энэ дээр 230 20% down. За хэдүүлээ хүүгээр 6.6 ч юм уу те. За түрээс нь за 2100. За rehab нь мэдээж кондо юм чинь баг за нэг 8000 төсөөлөд үзье л та. За энэ дээр бүх нөхцлүүд нь өөрчлөгдөж байгаа. За cash flow хэдүүлээ харъя. За нэг 2100 чинь явсаар юм байгаад эхний жилдээ 2100 гэж яваад таны cash flow чинь negative дээр явж байгаа. Still negative гэж хоёр дахь жилдээ яваад
За still negative орж байгаа байхгүй cash flow чинь. Тэгэхээр 5 жилийн дараа бол та cash flow бол хасагтай гарч байна. За return analysis гэдэг л харъя л 230 мянгаыг. За 3700 гээд буурч явлаа. За property болохоор 230 мянгаас 248 хүртэл өссөн байна. Таны баланс 170 гээд таны equity $76,000 байна тийм үү? За тэгэхээр энэ purchase price 230 мянга, appreciation 2%, selling cost 8 тэгээд өөрөөр хэлбэл та гар дээрээ $56,000 та авах нь шүү дээ. За тэгэхээр яг түрүүний энэ нөхцөлд та бол мэдээж халдталтай гарах нэ. Тэгэхээр 5 жил дотор бол заагаад хэрэггүй гэсэн үг юм байг. За sensitivity analysis-ийг одоо хэдүүлээ хий л та. Illinois ч манайхаа энэ Illinois мужид. За энэ дээр ингэж шүү дээ тийм ээ. За 2100-аар жилийн одоо байрны өсөлт 4% байж штэ позитив болж штэ тийм байгааз. Энэ дээр хэрвээ та 5%-аар юугаа өсгөхөд түрээс өсгөхөд жилийн одоо appreciation 3.5 дээр позитив болж эхэлж байна гэсэн үг. Тэгэхээр нэг ийм санхүүгийн мэдээллийг энэ бол хөрөнгө оруулагч нар ч юм аа хүн хөдөлгөөрийн хөрөнгө оруулагч нар. Тэгэхээр юу гэдэг нь та бүхэн хэрвээ байр авахыг хүсэж байгаа бол үйл хөдлөх хөрөнгийг одоо хөрөнгө оруулагчаар аваад цааш нь түрээслэхэр хүсэж байгаа бол та холбогдож яг энэ шийдвэр гаргахтаа ямар үнэтэй авах вэ? Тэмээ хідээр авах болцоогүй гэдэг тэр мэдээллийг тэр зөвлөгөөг бас би танд өгөх боломжтой байгаа. Тэгэхээр би юу гэдэг нь моргожийн зээл гаргахаас гадна танд санхүүгийн тэр мэдлэг мэдээллүүдийг зөвлөгөөнүүдийг бас өгөх боломжтой байгаа шүү. За ингээд та бүхэнд хэллийг өгсөн баян мөхөн NMLS дугаар 2666 би Direct Client Mortgage гэдэг Калифорни компанид ажилладаг mortgage loan officer байна. За ингээд та бүхэн өдрийг сайхан өнгөрүүлээрэй. Баярлалаа.